За сэ манай энэ нийгэм тойргийнх манай гэрт ирээд явлаа. Тэгээд энэ байдлыг бас өөр улсуудаас мэдэгдье гэж байна. Сая манай гэрт нэг хоёр одоо нийгэм тойргийнх гэсэн хоёр хүн ирээд бол нэр нь бол энэ 7 дугаар удааны хүн амын нийгмийн байцаалт хийж явж байна гэнэ. Тэгээ хүснэгт таглуулахаар иржээ. Тэгээд бол би гэртээ оруулж явсаар нэгт ингэж яргаан чаргаан болсонгүй. Сайхан тайлбарлаж өгөөд хүснийг би авч үжицгээд энэ хүснийг чинь бол одоо нэг хэсэг хугацаа өнгөрж байгаад таглаж өгье. Өнөөдөр бол манай бол одоо ийм сургаал мөдлийн нэг өөрчлөлтөөс болоод бол манайс ямар ч материал дээр гарын үсэг зурах юугүй байна гэж шаардлагагүй байна гэж хэлжээ. Тэгсэнтэй бас одоо мэдэж байна. Энэ учрыг та хэлсэн юм чинь тэгвэл энэ учрын тухайтай бас ярья гэнэ. Тэгээд бол одоо энэ учрыг танаас одоо энэ өөрчлөлтийг зөвшөөрж явах мó үгүй юм уу? Эсэргүүцэж явах мó? Тэгээд бол би бол хэлжээ, энэ хосолны энэ сургаал мөдлө гэдэг бол 2 жилийн загвартай. Угийн манай тэр орж явснаас муу хосолны сургаалтай, жаан сургаалтай. Тэрийг бол манаас дэмжиж байна. Одоо нэг шинээр өөрчлөх гэж байгаа энэ хосолны сургаалтын жаан сургаалтыг бол дэмжих үү гэсэн дэмжих байна гэж. Тэгээд эргээд бас дараа нь хэлж байна. Энэ одоо энэ хосолны сургаал мөдлийн өөрчлөлтөөс болоод нэг бүлэг улсууд одоо тэгж жагсаал магсаал явуулах тийм чимээ сураг гарч байна гэнэ. Тэгээд ийм чимээ сураг нь мань над хэлж өгсөн хүн байхгүй. Ийм чимээ сураг байлаач гээд ийм учир болно гэж надад хүн мөдөгдөхөөч мөдөгдөх болсон ч би тиймэнд бол оролцохгүй гэсэн. Тэгсэн чинь бас эргээд энд оролцох уу гэснээний одоо баталсан тийм чонгноо шүү шүү дээ. Баталгааны бичиг дээр гарын үсэг зурж өгнө гэнэ. Тэгээд би бол энэ гарын үсгийг бол хаач зурхгүй гэж тэн дээр нас юусангүй. Тэгээд бол нэг ч үсэг юм бичиж өгсөнгүү тэдэнд учраа хэлээд явуулсан. Тэд ингээд одоо манай улсын бол ирж ажил хийсэн нэг зураг сүүдэр үлдээ игнэ. Тэгээд бол намайг хажуудаан зогсоож нэг сүүдэрэлцгээд тэгээд яваад өгсөн. Одоо би бодож байна, манайхад бас ийм маягаар одоо та нарын аль нэгнийх нь гэрт бас хүрж магадгүй. Хүрвэл ийм маягтай хамаг сайн нь хөрөлдөж оролдохгүйгээр сайхан ёс учрыг хэлж ясаар хөлөөд явуулцгаа чунгал амархаа. Юу ч болсон ямар ч бичгэн дээр нь гарын үсэг болж орж болохгүй шүү.